За, өнөөдөр бол Day 137. Буян сүнсний хуучин хэвлээ. Day 137. Мангас гэх. Сүүлийн цаг түүх харж байна. Мангасын хөл эрдэм байхгүй. Гай. Камман. Дүрэм мөрөм. Лангийн дүрэм мөрөм. Бол мангас. Чи бол мангас. Энэ бол мангас. Буян Дараагийн хичээл дээр Мангас. бүгдөө нийгмийн хаадын үйл ажиллагааг авч одоо presentation бүтээж Alright. би тайлбарлая заа. Okay. Okay, boss. Юунаас эхлэе? Эсэн тайшийн үйл ажиллагаа бол тодорхой болсон тийм. Баттугдай хааныг яах вэ? За, өөрөө Баттугдай хаан. За, дараагийнх нь Би эсэн бич. Аагүй эсэн ярьсан тийм. Алтан хааныг авчлаа. Алтан хааныг чи авч. Би лэгдэн авчих биш. За, чи лэгдэн авч. Чи Түмэн засагт хааны үйл ажиллагааг авч. За. Түмэн засагт хаан. Presentation бэлдэнэ заа. Тэгээд сүүлдээ одоо дасгалтай албартай шүү зээ. Эдгээр хийх. Okay. Чи маргааш бас дараа Би юун дээр толгоо биччихье за. Аа? Үгүй, маргааш түүх. Аа яа. Баярлалаа би өгөх гэж. Чи юу авсан бэ? Аа, юу ш. Нөө түмэн засагт хаан. Тэгэхээр энэ улс төрийн бодлогын үеийн хаадуудын үйл ажиллагааг сайн бэлдээ. Би Аа. агуулгын Аа. За гай хичээл таарсан марсан. Дэй 137 молоо. Шөө. Гай. Мэ энийг анууч өмсгч. Анууч юм. За, өнөөдөр бол Day 137. Дэй 137 чи ямар ачаагүй юм бэ? Тавьсан байж авчихсан шүү дээ. За, тэгээд өнөөдөр бол сүүлийн цаг дуслаа. За. Тэгээ одоо өнөөдөр бол гүүн тэгээд шууд эдитлэнэ тэгээд. Аа за. Чи юу гэж байна? Найз нь өнөөдөр ланднаа. Аа за. Ландчаад харьж амарж байгаад орой хичээлээ. Чи надад бэлтгэлээ хийж байгаа болов одоо. Аа, хийж байгаа. Одоо карт чам болтолч юм уу? Аа, ер нь бол зүгээр амралтаа авсан байгаа гэх юм уу. Зөв. Одоо тэгээд туруулыг хэд хүртэл туулна? Нэг 70 мал. Одоо юм. Одоо нэг 85 мав. Аа, одоо гайгүй шүү дээ. Гайгүй. Тэгээд угаасаа нэг жингээ үзэхгүй. Сая үзсэн чинь 85 гэсэн. Гайгүй. Мань ер нь <clears throat> балк малк гайгүй. Одоо нэг кат ма. Аа, гайгүй. Нэг жин мэн нэг асуудалгүй. Удахгүй. Өөр сонирхолтой юм яриад. Өөр ч байхгүй те. За, end peace. Okay, peace out.